자, 벌집부터 가보자. 얘는 хаа нөлөөд энэ доор үнэ бичсэн энэ доор цай амарсан гаргаад тэгээд зээ хамналуулчих юг өгч ингээд чи ай бер За дуугаа ахуулаад буцаагаад авчихсан. Хоёртой авлаа. За тавлаа. За явж байгааг нь гоё цэвэрхэнс тавих нэг харъя. Энэ юу ч нэрэ. Аа, янз яргачт. Оо яа. Зяа. За нэг иймэрхүү байлаа.